Жодон болон одоо жодын одоо их эрүүл бол өнөөдөр хорж байгаа бол Халх богдын 9 дугаар богд ламын одоо дамжлагаар 9 дугаар богд ламаас одоо дамжиж ирсэн. Одоо өмнө нь бол Монгол оронд бол энэ жод лүүжин бол маш их дэлгэрсэн байдаг юм а гэж. Дэлгэрээ жоохон доройтсон. Одоо үүнийг ахин одоо энэ Монгол оронд жодын одоо жод лүүжингийн одоо энэ хурал нам ингэж сэргэж дэлгэрүүлэхийн тухайд бас их сайхан боломж бас нээгдэж байгаа юм а гэж. За тэгээ 9 дугаар багшийн энэ сайхан ариун дамжлагыг бол одоо тасралтгүй одоо 9 дугаар багшийн одоо шавь нар жодын одоо согтон олон энэ үлгийн эзэд тэргүүтээ эдгээр хүмүүс бол одоо 9 дахь удаагаа бол одоо энэ жил одоо хорж байна. 9 дахь жилдээ бол хорж байна. Үүнийг бол таслахгүй ариун дамжлагыг бол сайхан одоо дэлгэрүүлэн тухайд бол 9 дахь удаагаа бол их сайхан болж байна гэж. Тэгээ энэ одоо жод молон буюу энэ жодын ерөөл жод лүүжингийн их ерөөлийг хорох бол одоо Монгол орон төдийгүүгээр энэ дэлхийд даяар бол маш их одоо ач тус эрдэмтэй юм а гэж үздэг юм уу. Энэ бол яагаад гэвэл бол одоо сүүлийн үед бол Монгол орон тэ орон нутгаа хүн амьтад бол одоо орон нутгийг одоо зөв бусаар одоо байгаль орчинтойгоо одоо харьцаж байгаа. Мөн одоо түүнээс болон одоо хүмүүсийн хоорондын одоо муу сэтгэлээс үүдсэн одоо бүх янз бүрийн одоо гай барцад тэргүүтэй тэдгээр зүйлийг амарлуулах. Тэгээд энэ газар орон хамаагүй одоо хөндөж газар өрнөтөө зөв бусаар харьцсанаас өлзий бус зүйл их гарч байгаа юм аа. Тэр яагаад өлзий бус зүйл гарч байгаа юм бэ гэхэд бол одоо түүнээс бол ус савдаг тэргүүтэн одоо хилэгнэх тошгирох тэргүүтнээс болоод одоо бол энэ орон нутаг хямрах байгаль орчны үзэгдэл янз бүрийн өлзий бусын одоо зүйл их гардаа гэж түүнийг одоо амарлуулан адааргадах, амарлуулах тэдгээрд бол энэ жодын одоо ерөөл жод молон хороход маш их ач тустай юм аа гэж. 하루 집이 땅에서 지금 그 담보 그 두둥이나래 저 도모 거들에 강 나서 봐. 저 찬으로 강 땅에 나서 봐. 저 상마지在西边大那不我用的这他妈的，就当个西边的哈鲁집이大，那在做继续了，我们这个土米讲究的，在那这里哈鲁做土鸡，我在这里就大都能落实。 Тэгээд энэ жодын их ерөөлийг хороход бол энэ лус савдаг тэнгэр тэргүүтэн маш их баясдаг юм а гэж. Тэгээ энэ баясж байгаагийн бас нэгэн одоо юу бол бэлэгдэл бол яаж юм гэхээр энэ жодын одоо ерөөл эхлэх болгонд сайхан одоо цас бороо хур бороо ордог, цас ордог. Мөн гадаалахад нь бол бас мөн одоо хур бууж явдаг, цас орж явдаг тэргүүтнээр цаашаа энэ бол байгаль орчны энэ лус савдаг бол баясж байгаагийн одоо нэгэн илэрлэл юм шиг юм аа гэж. 아니 저 로지를 소보 그 진해 바시 진해 런도 진해 바시 런도 되다. 단도 저 저 뒤 타 바 저 매만 저 예스. За энэ бол бүх Монгол орны бас нийтийн одоо засал болдог юм аа. Нэг жилийн одоо засал гэж ярьдаг. Тэр бол нэг жилийн засал болдоо. Тэр бол энэ одоо ерөөл сайхан оролцох, сүсэглэх энэ ерөөлийг хорсноор бол Монгол орны нийтийн одоо нэг жилийнх нь одоо гай барцдыг амарлуулж арилгах одоо ажил үйлс одоо бүтэмжтэй байх тэргүүтнээр эрүүл энх байхын тухайтад энэ бол нэг жилийнх нь засал болсон гээд орж байгаа юм аа гэж. 다 나시 그 들 그 저서 배 두 개 배 마 두 개 뭐 뭐有的这个罗的他那么罗罗就是他那么的他们不让呀，我就是说这个这说过呢，正常的咱们的可能这个把就没有，我说过了没有，我在那里说说拿来就没有嘛，这他们没让这边会有的。 За тэгээд энэ жодын их ерөөлд бол ирж байгаа хүмүүс ч байна. Ирж чадахгүй хүмүүс байх юм бол хол байгаа, хол гэр орон хол мөн одоо өөрөө ажилтаа мөн одоо өөр эрүүл мэнд тааруу ч юм уу ирж чадахгүй байгаа юм бол одоо энэ жодын одоо ерөөлд тэр байгаа газараасаа яг өөрөө даган баясаж залбирч сүсэглэх бол маш их ач тустай гэж. Энэ бол одоо ганц данганц өөрийгөө биш дэлхийд даяхнаараа энх амгалан амар амгалан байх болтугай мөн энэ ялангуяа бол Монгол оронд одоо энх тайван амар амгалантай сайн сайхан байх болтугай. А түүний дараагаар бол одоо өөрийн одоо гэр бүл амар амгалан ах дүү нар амар амгалан сайн сайхан байх болтугай гэж сайн сүсэглэж ерөөл тавьж өөрсдөө сайхан ерөөл тавьж бол болох юм а гэж. ནང་ག་ད 저 주 뭐 ཐ་མ་ཐུ་མོ་ནང་ན་ཡོང་པོ་ཡིན་ན་རེ་གྲོང་པ་ཡིན་ན་རེ་མ་མ་ཡིན་ན་ཚང་མ་ཐུ་མོ་ནང་ཡ་ད་གལ་ཆེན་པོ་རེད་མཐུན་པོ་བྱུང་ན་ཚོགས་པ་ཡག་པོ་ཡོང་རེད་དེ་འདི་ཚང་མ་མཐུན་པོ་གནང་རོགས་གནང། За тэгээд ингээд энэ сайхан номд та бүхэн гэр орноос болон өөрийнхөө байгаа газараас даган баясаж залбирч сүсэглэж болох юм аа гэж. Тэгээд түүний зэрэгцээ та бүхэн бол өөрсдөө сайн ерөөл тавь. Тэрний дээр бол та бүхэн захихад бол гол нь Монгол улсууд тийм ээ монголчууд хоорондоо хамгийн гол нь эвтэй байгаарай гэж одоо захимаар байна. Эв нэгдэлтэй нэг нэгэндээ одоо тусын сайхан сэтгэлтэй эв нэгдэлтэй хүн хамгийн чухал шүү гэж. Хоорондоо эв зүгээ олзолгүй эв нэгдэл муутай бол улс эх орон хөгжихгүй гэр бүл хүртэл амар амгалангүй байхын шалтаг болдог шүү дээ. Тийм учраас хоорондоо эвтэй байхыг эвийг одоо эрхэмлж яваарай гэж. 나 소고는 차나 마동 차나도 소고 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 롱발 노 소고 못한 노 소고 챈들라 노 소고 저 치마는 노 근데 차나 먹는 거 차나를 봐. 가 녀 제도 소고. За тэгээд Монголын нийт ард сүсэгтэн олон та бүхэн мөн одоо уриалах зүйл бол архи дарсыг одоо бүү хэрэглээч ээ. Архи одоо уух юм бол нийтэд одоо хорлолтой, гайтай, төвөгтэй, бусад түн төвөгтэй, өөртөө хортой, өөрийн нас буйнд доройтдог, энэ насны цөв ордог, мөн хойд насандаа хүртэл одоо тэр муу заяан дунахын гэм үүд болдог юм шүү. Тийм учраас та бүхэн архи дарсыг авал алин одоо чадахын хэрээр багасгадаг нь улам одоо архи дарснаас одоо уухгүй байхыг одоо та бүхэнд одоо мөн одоо айлтгаж байна. ང་ཚོ་གི་བ་ཚང་མ་གི་ནང་ལ་དེ་དང་འཛམ་གླིང་སྤྱི་དང་སྤྱི་གི་འཛམ་གླིང་སྤྱི་དེ་བ་ལྷག་པར་དུ་སོག་པོ་ནང་ལ་སྤྱི་སྤྱི་ནང་པ་སྤྱི་མ་ཡིན་ང་ཚོ་དེ་དག་ལ་སྨོན་ལམ་རྒྱག་ཡོད. За тэгээд одоо བ་ཚང་མ бид одоо би бол манай энэ бүх одоо энэ жодод оролцож байгаа жодын лам нар энэ жодын одоо анхааран авлага хийж байгаа энэ жодод хорж байгаа бүх хүмүүс одоо их Монгол орны одоо Монголын та бүхний төлөө сайн сайхан амар амгалантай эрүүл энх байхын төлөө бид одоо залбиран сүсэглэж одоо энэ номоо одоо ерөөлөө хорж байна гэж. 소고 ཚང་མ་ལ་ང་ཚོ་ཐུགས་རྗེ་ཆེ་ཞུ་ཡོད. За тэгээ бүх одоо сүсэгтэй олон та бүхэнд одоо сайн одоо даган баясаж энэ номдоо ерөөл тавьцгаагаарай баярлалаа гэж.